Найм Арван Нэг. Найм Арван Нэг Томчин хөтөлбөрөө авилахтай тэмцэх хүчин чармайлт бидний авсан оноо сэдвээр бэлтгэлээ. Монгол улс дэлхийн авилгын атлас гэгддэг жагсаалтанд 2021 онд 35 оноо авч дэлхийн 180 улсаас 110 дугаар байранд эрэмблэгджээ. 40-оос доош оноо авах нь тухайн улс оронд шүүх прокурорын байгууллагын хараат бус байдал алдагдсныг илэрхийлдэг. Энэ байдал даймжирч газар авбал ардчиллын тогтолцоо сулрч авилга улам бэхждэгэ гэж судлаачид тайлбарллаа. Иймд авилгыг зогсоох хамгийн шилдэг арга бол шүүх засаглалын хараат бус байдлыг хангах, иргэний нийгмийн байгууллагын оролцоог нэмэх, мөн хэвлэлийн эрхчлөлийг хангах явдлаа гэж Transparency International Монгол байгууллагын тэргүүн Төр Од хэллээ. Манай улсын тухайд шүүх, худалдан авах ажиллагаа, намын санхүүжилт, ялын бодлогод тогтолцооны хувьд өөрчлөлт хийх гэж оролдож байгаа нь эерэг үзүүлэлт. Гэхдээ энийг тууштай тасралтгүй хэрэгжүүлэх нь чухлыг олон улсын байгууллага онцолжээ. Тэгээ маш одоо товчхондоо дүгнэхэд Монгол улсын хувьд бол энэ 2021 оны авилын төсөөллийн индекс маань ялангуяа цар тахлын үеийн нөгөө эдийн засгийн тогтолцооны уналт за салбарын ил тод нээлттэй байдал сулрч авилгын эрсдэл нэмэгдсэн нь бол үнэлгээ одоо багасгахад шууд нөлөөлсөн байна. За харин авилгын эсрэг одоо төр засгийн одоо зарим арга хэмжээ нь тэгээ ялангуяа шүүх эрх мэдэл хувьсах болох салбарт эерэг чиг хандлага ажиглагдж эхэлж байгаа нь саяны дүрцсэн судалгааны үнэлгээд нэмэгдэхэд нөлөөлжээ гэж одоо дүгнэхээр байна. Засгийн газар бас бол энэ авилгатай хэр одоо үр дүнтэй тэмцэж байгаа нь энийг бас үнэлж дүнэлдэг. За мөн одоо хүн суртал ялангуяа төрийн аппарат буюу төрийн байгууллага албан тушаалтай албан агчдын хүн суртал энэ авилга хэл ахуйг хэрхэн өгшүүлж байгаа те сөрөг нөлөө үзүүлж байгааг хэмжиж байгаа. За мөн одоо төрийн албан буюу одоо төрийн албан агчдын ур чадвар ялангуяа энэ бол төрийн албаны зөвлөлийн үйл ажиллагаатай бол бас шууд холбоотой. Төрийн албан агчийг сонгон шалгаруулахдаа танил таналаараа юм уу эсвэл хэл ахуйг өгж томилж гэнэ үү эсвэл хараат бас шударгаар томилж гэнэ үү энийг бас үнэлдэг. За мөн одоо авилгын хэрэгт холбогдсон төрийн албан тушаалтнуудад ямар одоо хариуцлага хүлээж байна? Хариуцлагаас мултраад нөгөө прокурор юм уу шүүхийн төвчөнд буцаж гэнэ үү эсвэл мөрдөн байцаалтаас буцаж гэнэ үү? А эсвэл ингээд шүүхээр гимзэм нь одоо тогтоогдоо тодорхой одоо эрүүгийн болон бусад ялаа эдлээ явж гэнэ үү? Тэгээ энэ бүгдийг бас хэмжинэ. За мөн маш чухал зүйлгүүл та бүхэн мэдж байгаа авилгатай тэмцэх газраас бол хөрөнгө орлогын одоо мэдүүлэг авдаг. Тэгвэл энэ хөрөнгө орлогын мэдүүлэг ашиг сонирхлын одоо зөрчлөөс хамгаалж байгаа энэ хууль нь үйлчилж гэнэ үгүй юу? Сая энэ цар тахлын үед бол бас тод томроо харагдлаа шүү дээ тийм баг ингээд 2000 гаруй төрийн албан агчт бол энэ болцлыг хангаагүй өөрөлд ямар нэгэн ашиг сонирхлын зөрчилтөө байдлаар томилогдсон өөрөлд шударгаар бас томилогдсон 2021 онд бол засгийн газраас бол шүгэл үлээгчдийн одоо иргэцэн байдлыг тодорхойлсон тэднээс хамгаалах энэ дагнсан хуулийн төслийг бол улсын их хурлд өргөн барьсан байгаа. Тэгээд энэ батлагдвал бид нар ямар ч хэлсэн хамгийн түрүүнд хуульцсан баталгаатай болох юм байна. Дараа нь тэрийгэ хэрэгжүүлэх ажил бол одоо та бидний мөн засаг төрийн одоо шууд үүрэг хариуцлага болно. Одоо Монгол оронд ч гэсэн одоо хамгийн том нүрэлж байгаа асуудал бол энэ улс төр бизнесийн явц зуу ашиг сонирхлыг хамгаалдаг энэ бүлэглэлүүдийн асуудал байгаа. Эдний одоо далд ашиг сонирхол үүнтэй холбогдуулаад нөгөө офшор бүсэд мөнгө нуух хөрөнгөө зовчуулж гаргах энэ асуудал бол хэвээр байгаамаа. Хамгийн гол анхаарах асуудал бол төсвийн хөрөнгөөр санхүүжүүлдэг худалдан авах ажиллагааг зохион байгуулахад ялангуяа гэрээ хийх явцад хууль бус нэмэлт төлбөр хийх асуудал анхаарал татсан хэвээр байна. Мөн төсвийн хөрөнгийн хувь хүн аж ахуй нэгжтэй шилжүүлдэг асуудал өөрөө асуудал болсон. Үүний зэрэгцээ шүүхэн шийдвэр гаргах явцад хилээр бараа бүтээгдэхүүн гаргах, оруулах явцад хууль бус төлбөр өгдөг гэж бизнес эрхлэгчид хариулжээ. Цаашид энэ дөрвөн үзүүлэлтэд онцгой анхаарч өөд татахгүй бол индекс оноог хойш татах гол хүчин зүйл болно гэж нээлттэй нийгэм форумын засаглалын хөтөлбөрийн менежер Оюн Бадам тодтоглоо. Цар тахлын нөхцөл байдалтайгаа холбоотойгоор бол Дэлхийн эдийн засгийн форумаас сүүлийн яг 2 жилдээ бол яг улс орон бүрийн бол яг өрсөлдөх чадрын индексийг наривчилж гаргаагүй байгаа. За ерөнхийдөө дэлхийн хэмжээний анхаарах асуудлууд юу байна вэ гэдэг дээр ингээд дүгнэлт гаргаж явсан байгаа. Одоо тийм авилгын төсөөллийн индексд маань Дэлхийн эдийн засгийн форумын бас хэд хэдэн асуулт үзүүлэлтүүд бол ордог. Тэгээд Дэлхийн эдийн засгийн форумаас бол индексд ордог судалгааны бол мэдээлэлээ бол ингэж хуваалцсан байна гэж ойлгож байна. Манай улсын хувьд бол ерөнхийдөө хамгийн гол анхаарах асуудал нь болохоор зэрэг за төсвийн хөрөнгөөс одоо санх хүчж байгаа бараа ажил үйлчлэгээний бол гэрээ
контракт хийхэд бол авилга хууль бус нэмэлт төлбөр одоо өгөх явдал бол их байна гэж бизнес эрхлэгч маань үздсэн байгаа. Яг энд одоо орсон зөвлөлтүүд маань яг бизнес эрхлэгчдийн маань өгсөн одоо санал дээр ингээд үндэслэгдэж гарсан байгаа. За дараагийн нэг одоо анхаарцдах асуудал бол ер нь бол нөгөө төсвийн хөрөнгнөөс одоо хувь хүн болон одоо хувийн компанид бол бас юм хууль бусаар шилжүүлэх явдал бас байна гэж манай бизнес эрхлэгч маань нэлээд үздсэн байна. За мөн дээрэс нь шүүхийн шийдвэр гаргахад бол бас хууль бус төлбөр өгөх бол явдал нэлээд их байна. За мөн экспорт импортыг хийхэд тийм ээ бас хууль бус төлбөрийг ингэж өгж ийна гэсэн энэ одоо асуудлуудыг гаргасан байна. Тэгэхээр энэ дөрвөн асуудал маань бол ер нь одоо Apple зөвхөн ононоос бүр 50-аас доош хувийг авсан буюу одоо манай улсын хувьд бол маш их анхаарах шаардлагатай юм асуудлууд болж байна. За нэг гайгүй үзүүлэлтэд явж байгаа нь бол яг татвар хурамч дээр бол хайрцангуй бас гайгүй. Гэхдээ мэдээж нэмэлт төлбөр өгч ийн хэлэх бол өгч ийн гэж үзэж байна. Бизнес эрхлэгчдийн зүгээс харин одоо нийтийн тийм ээ цахилгаан дулаан хий гэх мэт ийм хэрэглээний ийм үйлчлэгнүүдийг авахд бол харин хэлэх бол өгөх юм явдал бол хайрцангуй бага байна гэж үзсэн байна. Тэгэхээр зэрэг үүнээс одоо үүдэд бол бид нар хамгийн түрүүнд нөгөө худалдаа авах ажиллагаа тийм ээ хийхэд хэлэх бол нэгэн их өгөх шаардлага хувийн хвшлийн зүгээс гарч байгаа учраас үүн дээр бол нэгэн анхаарах хэрэгтэй юм а төр засгийн зүгээс. Үүн дээр бол худалдаа авах ажиллагааны одоо системийг тийм ээ цахимжуулах за тэгээ хүний сайд болох одоо хараат байдлыг нь бууруулах худалдаа авах ажиллагааны төрийн хяналтыг ч гэсэн нэмэгдүүлж аль болохоор нөгөө одоо худалдаа авах ажиллагаанд хавлгыг бол бууруулах чиглэлээр үнэхээр бол ажиллах шаардлагатай юм байна гэж үзэж байгаа. Төр засгийн зүгээс бас цахимжуулалтын хас системийг нэгэн сайн нэвтрүүлж ингэж явах хэрэгтэй гэж үзэж байна. Судлаачид иргэний нэмгийн байгууллагууд бол төсөвт хяналтыг тавих судалгаа хийх ийм боломжийг бол нэгэн хангаж сайжруулах хэрэгтэй гэж үзэж байна. Иргэдэн төрийн үйлчилгээг хүнд сурталгүй авилгагүй хүртэж хэвссэн цагт авилгын хүч сулрна. Тухайлбал худалдаа авах ажиллагааны системийг 100% захимдээ шилжүүлэх хүний оролцоог хомьх нь чухал байна. Шилэн дансны цахим системийг шинжлэх, олон талт оролцоог нэмэх, ингэхдээ хямл тавих боломжийг нээх нь энгийн боловч үр дүн өндөртэй шийдэл байх болно гэж олон улсын байгууллага зөвлөсөн байна. Шийдвэр гаргах төвшөнд хамаатай хууль эрх зүйн хуудуутай бүрхэг байдлаас үүдэн авилгалд өртөх эрсэл олон байгааг судлаачид ийхүү тоочж байна. Эхлүүлсэн хуулийн төсөл санал санаачилгуудаа шуурхайлж тууштай хэрэгжүүлснээр алсдаа үр дүн гарна гэдгийг мартаж болохгүй гэж тэд сануллаа. Иргэдэд тэгш, шударга, чанартай үйлчилгээ үзүүлэх учиртай бидний татварын мөнгөөр цалинждаг төрийн олон байгууллагад авилга ам бүхтэй байсаар л байна. Стратеги судалгааны хүрээлэнгийн эдийн засгийн аюулгүй байдлын судалгааны төвийн дарга Энх Баяр. Тухайн орны улс төрийн байдал, эдийн засаг, хууль эрх зүй, татварын орчин болон аюулгүй байдал гэсэн 6 онц үзэлтээр энэ үзэлтийг тооцож гаргаж байгаа. За энэ үзэлтийг гаргахдаа тухайн улс орны доогоо бизнес эрхлэгч энэ төлөөллөс асуулгын байдлаар энэ үзэлтийг гаргаж байна. Тухайн улсад бизнесийн үйл ажиллагаа явуулахад хэрэг дарамттай байна, авилгалын төвшин ямар байна, улс төрчдийн зүгээс үзүүлж байгаа дарамт ямар юм гэсэн иймэрхүү сэдвээр асуулга аваад 1-5 хүртэл оноо гэж энэ үзэлтийг гаргаж байна. За тэгэхээр түрүүн танилцуулганд орсон тийм ээ Монгол улсын өнгөрсөн жилүүдэд гарсан үзэлт бол хамгийн сайн оноо 40 оноо. Одоо доотлол нь таар оноо нь 35 оноо тавьж байна тийм ээ. Өнгөрсөн жилүүдэд эзэлж байгаа байр явд авилгалын хэлтэд байдлын хувьд Монгол улс хамгийн таар он 120-р байна. Одоо хамгийн гайгүй нь бол бүр 70-80-р байранд орж исэн тохиолдол байна 14-15 онд. Тэгэхээр одоо сүүлийн жилүүдийн үзэлт маань харьцангуй таар үдэнтэй болж байна гэсэн. За энд бизнесийн орчинд гол нөлөөлж байгаа гол үзэлт дотор бол Монгол улсын гадаа тодалтааны нөхцөл байдал мэдээд нөлөөлж байгаа тав хүмүүс ч тийм ээ. Монгол улс өөрөө гадаа тодалтаанаас ихээхэн амарлалтаа энэ бол ганцхан энэ үзэлтээр гардаггүй. Дэлхийн банкнаас гаргадаг бизнесийн орчны үзэлт дотор хүртэл одоо гадаа тодалтаа эрхлэхэд учирч байгаа саад бэрхшээл бол нэлээд хүндрэлтэй гол үзэлт болдог. Мөн Монгол улсын гадаа дүрийн дарамт байна. Сүүлийн жилүүдэд ихээхэн нэмэгдэж байгаа. За улсын төсвийн бүрдэлт болон зарцуулалтын талаар тав хүн сайн мэднэ. За өнгөрсөн 2021 онд улсын төсвийн төслийг өргөн барих үед үндэсний аудитын газраас гаргасан зөвлөмжийг тав хүн шиг танилцсан баг. Тэрэн дотор ч гэсэн одоо улсын төсвийн зарцуулалт ямар хөө байдал тавьж байгаа, улсын төсвийн хөрөнгө оруулалт тийм ээ ямар байдлаар тусгаж байгаа талаар энэ аудитын газрын зөвлөлтөнд байна. За эцэст нь тав хүн танилцуулахад одоо Монгол улсад сайхан улсын хурлаар батлан гаргасан шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд одоо энэ засаглалын үзүүлэлтийн авилгалын хэл тод байдлыг үзүүлж сайжрах нь маш чухал байгаа. Энэ талаар урсгийн хурл Монгол улсын ерөнхий сайд хэлсэн үгэнд дотроос дурдсан байна. Цаашдаа тийм ээ авилгалтаа тэмцэх ажлыг эрчимжүүлнэ. Ингэж одоо энэ шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд бизнес эрхлэгчдэд учирч байгаа нэг гол саад бэрхшээлийг цаашдаа дайрлгана гэсэн ийм зорилтыг дэвшүүлсэн байна. Дагансан нэг байгууллага, нэг хууль авилгатай хизээч тэмцэж чадахгүй гэдгийг дэлхийн олон улс орн хүлээн зөвшөөрч үүний эсрэг арга хэмжээ авч хэлсэн байна. Бүгд найрамдах солонгос улс гэхэд цахим засгийн үр дүнд авилгаа бууруулж чадчихэ.
тус улсын цахим засгийн гол илэрхийлэл нь e-people system юм. Энэ төв болон орон нутгийн захиргааны 900 байгууллагын үйл ажиллагаа дагаж мөрддөг хууль дүрмтэй холбоотой дата бааз бүрдүүлснээрээ онцлогоо. Харин иргэдээ эдгээр газартай холбоотой өргөдөл гомдол санал гаргах бодлогын асуудлаар хэлцүүлэг өрнүүлэх боломжтой. Иргэдийн оролцоо хяналт чангархын хэрээр төрийн албаны ил тод байдал нэмэгдэж авилгын төвшин буурчээ. Тэд энэ амжилтаараа дэлхийн 180 улсаас 45-д жагсаж байна. Төрийн үйл ажиллагаа тоонд бус чанарт шилжснээр олон эерэг үр дүнд хүрч болно. Мөн авилга гарсны дараа хариу арга хэмжээ авах бас урьдчилан сэргийлэх нь чухал. Тодорхойлбол авилгаас үр дүнтэй урьдчилан сэргийлж тэмцэхэд иж бүрэн олон талт хамтын ажиллагаа шаардлагатай. Мөн цахим шилжилт гол гарц байх болно гэдгийг ерөнхий сайд оюун өрдөн онцоллоо. Илүү тийм нэг иргэдтэй үйлчлдэг төр гэдэг илүү ойрхон байдаг юм шүү гэдэг агуулга руу анхаарал хандуулж ажиллая. Тэр цахим үндэстэн болох зорилго руу анхаарал хандуулъя. Төрийн шатчтны үйлчлэгээ шатчтандаа хүн зөртлөгөө байх энэ асуудлыг хэдүүлээ анхаарч ажиллая. Тэнглэдэг том зорилт тавьж байгаа энэ бас эдийн засгийн холбоотой. Авилгын индекс нь өнөөдөр бид нар 111 дээр байна Монгол Улс. Энийг бид нар аль болох богино хугацаанд 2 орнтой тоор оруулах шаардлагатай. Тэгэхгүйгээр бид нэр том том донор байгууллагуудтай доктортой одоо томоохон төслүүдийг ярих боломжгүй болно гэсэн. Тийм учраас энийг ч гэсэн та бүхэн шатчтандаа ярих хэрэгтэй. Авилгын индексийг хэмждэг нэг 13-аас 14 орчим том индикатор боёо шалгуур үзүүл байдаг. Тэрэн дээр төрийн тендер нээлттэй байх. Улс төрийн намын санхүүжилт ил тод байх. Хэвлэл мэдээллийн чөлөөт одоо өсөлтөөнийг дэмждэг байх. За төрийн байгууллагын томилгоо нийт ил тод шудаг мэри зарчимдаар хангагдсан байх. Хууль хэрэгждэг эсэх иргэний нэгэн байгууллагатай хэрхэн хамтарч ажиллаж байгаа зэрэг ийм үзүүлэлтүүд байна. Тэгэхээр энийг зөвхөн Улаанбаатар хотод биш одоо үндэсний хэмжээнд хэдүүлээ хамтас хийх хэрэгтэй. Жохон тийм шинээр бодож хэдүүлээ ажиллах тал дээр анхаарь. Тийм учраас иргэдийн чинь хүлээлт гэсэн бас нэг тийм шинэ соёлыг та бүхэн хүсэж байгаа. Тэг энэ дээр бас одоо анхаарал хандуулж ажиллаач. Одоо төрийн байгууллагын хооронд гэрээ хийгээд байгаа бас болмаар хэвэл бид бүгд төр тангаар үргэсэн. Бид хамтран ажиллах үүрэгтэй. Тэг хооронд санамжчид дураал санамжч байхгүй бол төр хоорондоо ажиллахгүй ч байх юм шиг ажиллах боломжгүй ч болцсон юм шиг нэг ийм байдлуудаа одоо бидний хувьд бас нэг хязгаарлах зайлшгүй шаардлага байна. Энийг одоо манай хэрэглэх газар ч гэсэн сайн анхаарах хэрэгтэй. Манай орон нутгийнх нь. Тогтолцооны өөрчлөлтийг бүхэлд нь тууштай хийхгүй бол авилга газар авсан байдалтай индекс оноо урагшлахгүй байх талтай Transparency International Монгол байгууллагын төлөөлөл онцоллоо. Олон нийтийн ярианы гол сэдэв болсон төрийн үйлчилгээний хүнд суртал төвөг чирэгдлийг арилгах. Мөн иргэдийн уур бухимдал, төсвөр төвчээрийг бардаг олон асуудлаа хуулийн хүрээнд засаж залруулахгүйгээр авилгатай тэмцэж чадахгүй. Хан ямар асуудал алдаа завхрал байгааг олон улсын болон дотоодын судлаачид оншилчихсан учраас одоо тууштай хийх хэрэгжүүлэх ажил чухал байна. Маймар нэг тоомчийн хөтөлбөрөөр авилахтай тэмцэх хүчин чармайлтыг бидний авсан оноо сэдвээр хүргэлээ. Бэлтгэсэн зол заяа, нариулагч баясгалан, нэвтрүүлэгч цэвэлмаа Анхулд.